Заата ингэж юм. Баруун шивэт төр гарч ирчээ. Надаа баруун шивэт төр одоо манай ангийн Гамбол төр байна. Аа бачлуун төр өөрийнхөө эзэнчил гаслыг хэмжгээ явж байна. Одоо энэ модноос одоо бачлуун нэг юм гаргаж аваад энэ Гамболд энэ байгаа эсэг одоо ингэж би одоо ингэж сайхан шивэтийг ингэсэн харуулах юм. Энэ их өргөн уудам нутаг бол одоо ингэж энэ үзе биднээс ирсэн зам одоо миний зогсож байгаа зам бол энэ байна. Одоо ингэж за ингээд эднээс яваад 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 аян сай бачлуун юм гаргаж ирсэн мод бай. Аа биш вэ? Аа энэ вэ? За ингээд энэ их хөргөн уудам нутаг бол за манай анги 10 аг эдэмшил мөн болно.